За бид өнөөдөр залбирлынхаа 10 дахь өдөр дээр ирж байна. За 10 дахь өдрийн сэдв маань мөргөлийн цөм гэсэн байна. Энэ мөргөлийн цөм дээр юу гэсэн үг юм бэ гэхээр биеийн эрхтнүүдийг нүгэлд өргөх зүй бусын зэвсэг бүү болгох гэдэг. За тэгэхээр Библиэд бол зүгээр энгийн үгээр бол энэ бүх хүмүүсийн хооронд тэгвэл энэ биеийн эд эрхтэнгүүд гэдгийг бид юу гэж бас энийг ойлгож болох юм гэхээр за бид бол нэг айлын хүүхдүүд юм уу? За эсвэл нөгөө ахан дүүсийн хүүхдүүд тийм ээ садан төрлүүд эдгээрээ бид нэр ахан дүүсийн багмаа ойр ураг удмынхын байгаа гэдэл бусдаас арай илүүгээр хүндэлдэг штэ бид нар. Тэгвэл түүнтэй адилхан энэ биеийн эд эрхтнүүдийг гэж энэ юу хэлээд байгаа юм гэхээр жишээлбэл бидэнд бол хоол боловсруулах эд эрхтэнгүүд гэж. За энэнд ингээд уруул ам шүүд хэл хоолой залгуур ходоод гэдэл ингээд бүгд нэг болж байгаа. Тэгэхээр эндээс чинь нөгөө аль нэг нь гэмтэх юм бол тийм ээ энэ хоол боловсруулах системээс жишээ нь ходоод яагаад муудаг болдог. Ходоод муудах шалтгаан тэгвэл бид нар багц ажиллах буюу одоо шүдний асуудал. Тэг хүмүүс чинь хоолой бүхлээр нь ажиллана гэдэг ч юм уу. Эсвэл нөгөө сэтгэл санаа тайван бус байж байгаад хооллох ч юм уу. Тэгэхээр бидний энэ хоол боловсруулах системийн үйл ажиллагаанд алдагдал гарч ирдэг. За тэгвэл үүнтэй адилхан энэ дээр юу гэсэн үг юм гэхээр биеийн эд эрхтнүүд гэдэг чинь Библиэд санаа нэгдсэн бүлэг хүмүүс бол нэг биеийн эд эрхтэнгүүтнэд ажиллаа гэж Библиэд ингэж загтаг. Нэг нь санаатай бай. Нэгнийх нь гарсан шийдвэр нөгөөтгийнх нь үйл ажиллагааг дэмждэг байх тийм ээ. Тэгэхээр бие биенийхээ эд эрхтэн мэт тийм эвтэй байх талаар Библи биднийг ингэж хэлж байгаа. Одоогийнхор бол баг болох. Манай багийн хүн гэдэг чинь бид нар санаа нэгдсэн нэг бүлэг хүмүүс. Санаа нэгдсэн хүмүүс гэдэг чинь тэр нэг нь нэгнийхээ эд эрхтэнгүүт болж, нэг нь тарих болж явах юм бол нөгөөх нь юу ч болдог ч юм аа гар болдог ч юм ингээд ийм учир санааг ингэж хэлж байгаа. Тэгэхээр зөвхт байдлын төлөө багаараа нэг ижил сэтгэл зүйтэй байвал бид амжилтанд хүрдэг. Бүгд баяр баясгалд хүрч идэг. Энийний талаар ингэж ярьсан байгаа. За тэгээд энэ бурханд бууж өгөөд өөрийгөө нээх нь мөргөлийн цөм юм аа гэж. За бурханд бууж өгнө гэж юу хэлдэг юм бэ гэхээр одооныхоор бол альва тэмцэлд бол за тэгэхээр яг ухаалаг хүмүүсийн ярианд ер нь бол ингэж шүү дээ. Аливаа үл ойлголцолд хин ухаантай нь буруутай гэж. За энэ юу гэсэн үг юм? Тэгвэл ухаантай юм бол тэр яагаад бусад хүмүүст саад болох тийм шийдвэр гаргаж тэр буруу үйл ажиллагааг дэмжиж байгаа юм бэ гэж. Бурханд тэгвэл буруугийн хажуугаар бас явж болохгүй гэсэн утгатай байдаг. За тэгээ үл ойлголцод яагаад ухаантай нь буруу байгаа юм гэж. Ухаантай хүн чинь тухайн хүний нөхцөл байдал, тухайн хүний сэтгэл санаа, харилцааны хандлага, за тэр дотоод энергийн чиг хандлагыг бол мэдэрч ажиллах ёстой гэдэг. Жишээлх юм бол одоо тэр сэтгэл зүйн хувирал, сэтгэлийн хөдөлгөөний ихтэй хүмүүстэй адилхан тэргээр нь харьцаад байх юм бол нөгөө хүний тэр сул тал бол улам тодорч ирдэг. За би ийм үгийг бол сонгож байгаа. Эсэргээр хүмүүс л нөгөөдөг чинь улам давраад гэж ярьдаг шүү дээ, тийм үү? Тэгэхээр даварч байгаа гэдэг үгийг би бол сул талнаа улам тодтогч гаргаж ирдэг. Яагаад тэгэхээр энэ хүмүүс бол нөгөө гол нь ялах чухал гэдэг. Энэ ялах гэдэг үг л их чухал. Ялагдал гэхлээр л одоо энэ ертөнцид байж болохгүйгээр тийм ичгүүрт орчих юм шиг ингэж ерөнхийдөө ингэж ойлгоцсон. Хүний л дор орж болохгүй юм шиг. Тэгээд нэг үг байдаг шүү дээ. Япончууд болохоор хүнд бүр саад болгосоо гэж хүүхдээ хүмүүжүүлдэг бол монголчууд хүний дор орохгүй юм шүү гэж хүүхдээ тийм ураа үгээр хүүхдээ хүмүүжүүлдэг байх юм шүү дээ. Тэгэхээр энэ
буулт хийн гэдэг маань өөрөө хамгийн том сэтгэлийн чадвар юм гэдэг та бүхэн мэдчих. Тэгэхэд энийг л ярьж байна. Тэгэхээр Бурханд бууж өгөөд өөрийгөө нээн гэж байгаа. Бурханд яагаад бууж өгөх болж байгаа? Тэгэхээр Бурхан биднийг энэ хайрлсан. Тэгээ энэ хайрлсан их хайрын хажууд бидний хүн юм хайрлаад хад бид нар тэрний эсрэг тэр хайрыг авах завгүйгээр яваад байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар Бурханд өгнө гэдэг чинь бүх асуудлыг чи тухайн үеийн сэтгэл зүгээрээ шийдэх биш үү? Тухайн үеийн сэтгэл хөдлөлөөрөө шийдэх биш үү? Бүх талаас нь хамааралд нь бодох ёстой. За энэ хамааралд нь бодох ёстой гэдэг эрхлээрээ сая энд нэг хоол боловсруулах системийн тухай бид нар сая жишээ авч ярьсан шүү дээ. За тэгэхээр энэ хоол боловсруулах систем дээр яах юм гэхээр энэ ходоод гэдэг чинь буцаагаад энэ бол юутай холбоотой байж гэх нөгөө хүний сэтгэлийн хөдөлгөөнтэй холбоотой байдаг. Сэтгэл хөдлөлттэй холбоотой. Бухимдсан үед бидний дотоод бүх эд эрхтэн булчин суд шүрмсүүд агшдаг. Агшаад ирэхлээр тэнд даралт ихсэд ирнэ. Одоо энэ бол физик дээр энийг Бернули хууль гэж үздэг байгаа. Нарийсаад ирсэн юмар даралт их байгаа юм. Тэгэхээр сэтгэл хөдлөл ихтэй байж аваад бухимдах юм уу хит баярлсан үед энэ шүдний үйл ажиллагааг багасгаад тийм ээ бүхлээр нь залгиддаг ч юм уу. Ингээд идчих юм бол нөгөө ходоодны чинь боловсруулах ёстой стандарт хэмжээгээр нөгөө ходоодонд орж ирж байгаа ажил чинь тэнцэхгүй болоод байна гэсэн. Ходоодны стандарт хэмжээнд тэнцэхгүй болоод байгаас ирээд бид нэр хоол боловсруулах зам маань. Энэ чинь ганцхан бид нар ходоодны тухай, хоолны тухай ярихлаар буцаад тэр хүний сэтгэл хөдлөлттэй холбоотой болоод ирж штэ. Тэгэхээр эн чинь энээсээ буцаад салбарлсан олон зүйлсүүдийн тухай яриад. Тэгвэл энэ салбарлсан олон зүйлийн тухай яриад ирэхлээрээ нөгөө баг гэдэг зүйлийн тухай яриад харилцаа болж байна. Бид бүгдээрээ бие биенийхээ эд эрхтэнгүүд мэт нэгдэн ажиллахааг Библи бол бидэнд үнэхээр сануулж бас биднээс гуйдаг. Тэгвэл мөргөл бол Бурханд өөрийгөө өргөх явдал юмаа гэдэг чинь ганцхан чи өөрийнх нь талаар яриад байх юм бол чиний ажил бүтэмжгүй. Чиний ойр орчмын нөгөө холбоо сууд чинь, холбоос хамаарлууд чинь хэцүү болоод ирнэ. Тэгэхээр холбоос хамаарал гэж юу хэлээд байна вэ гэхээр эн чинь багаараа ажиллах, холбоос хамаарал. За энэ бол бид нар математик дээр бол одоо функц үзсэн байгаа. За тэгээд энэ тэр функц жишээлх юм бол одоо функц гэсэн үг. За энэ функц чинь яадаг юм гэхээр бид нар энийг чинь нөгөө бүх хүмүүс ямар ч байсан чаддаг ч байсан y тэнцүү ax гэдэг энэ функцийг үзсэн байна. Gx ч байж байна. За тэндээс юу юм гэхээр бид нар энийг y-г нь x-ээс хамаардаг гэж ингэ ярьчихдаг. Тэгвэл бид нар би өөрөө y-г энэ утгах юм чинь авахгүй y. Тэгэхээр энэ x-ийн утга их байх юм бол y-ийн утга их байна. X-ийн утга бага байх юм бол y-ийн утга бага байна. Тэгэхээр энэ бие биенийхээ эд эрхтэн мэт бай гэдэг чинь нэгэн гэр бүлийн тухай авч үзэхэд аав ээж хоёрын хоорондоо их найртай сайхан зөв энерги гэр гэртээ гэрэлтдэг болоо өөр хүүхэд нь амар тайван байна гэсэн. Тэгэхээр энэ хажуугийн хамаарлаас чиний асуудал бас маш их хамаардаг. Тэгээ энийг нөгөө хүмүүс яадаг юм гэхээр уруу таталтаар их цонгодог. Уруу таталт гэж юу юм гэхээр түүнээс болоод л энэ би ийм болчлоо. Тэр ингээд энийг мань авч яваад арх уулгачлаа. Энэ ингээд дуудсаар агаад гэрийн ажлаа яасан гэдэг ингээд дандаа X-т буруугаа өгч идэг. Гадны хамаарлалд дандаа буруугаа өгч идэг. Гэтэл энэ гадны хамаарлын санал чамд ирсэн ч байсан чи өөрөө яах ёстой юм. Өөрөө төв мэдрэлийн төв систем чинь чиний шийдвэр гаргах ёстой. Тэгэхээр уруу таталт гэдэг чинь уруу таталтанд орно гэдэг чинь шууд ерөөсөө чамаас өөрөөс чинь ингээ хамаарат гэж байна. Тэр хүүхдийг чи 1000 гэртээ ингээд шухад ажилтаа байсан ч гэсэн
гаднаас ямар ч төлөвлөгөөгүй хэн нэгэн орж ирэхдээ чи тэрний шийдвэрт өөрийгөө зориулаад ийн гэдэг чинь энэ биш болчихж байгаа. Тийм учраас энэ уруу таталтыг бид нэр хэний үг болгоосоо гэж залбирч байгаа юм гэхээр энгийн үгээр хэлэх юм бол бидний энэ уруу таталт гэдэг маань энэ бол энэ бурхны үгэнд уруу таталт байвал маш сайн гэж. За тэгээ бурхан уруу таталт гэдэг нь уруу таталт гэдэг чинь цаад утгаараа нөлөөлөл юм. Нөлөөлөл. Жишээлх юм бол одоо гэр бүл тухайн гэр бүлдээ ээж нь маш тийм мэдрэмжтэй сайн байгаад ээж 1%-аар хандлагаа зөв болгоход үр хүүхэд гэр бүл нь 99%-аар хандлагаа өөрчилж өгдөг гэж байгаа шүү дээ. Тэг зөв нөлөөлөл болж байдаг. Тэгвэл энэ мөргөл гэж юу хэлээд байгаа? Мөргөлд өөрийгөө өргөн гэдэг чи юу хэлээд байгаа юм гэхээр энэ бурхны үгэнд уруу татагдах. Энэ бол их сайн уруу таталт. Бурхны үг ерөөсөө ямар ч нэмэлт засваргүйгээр ямар ч нэмэлт хасалтгүйгээр үнэхээр төгс төгөлдрийн үнэн үг байдаг. Энэ дотор нэг ч илүү үг байхгүй, нэг ч дутуу үг байхгүй. Жишээлх юм бол эзэн бүгдэд сайн гэж байгаа. Энд илүү юм. Бүгдэд гэхлээр энэ дэлхийн ертөнцид байгаа бүх хүмүүс, урмал, амьтан хамаг юмдаа эзэн бүгдэд нэг сайн байдаг. Түүний өршөөлүүд бүтээл бүхнийх нь дээр байдаг гэж байгаа. Тэгэхээр энэ дэлхий, энэ хүмүүс ямар нэгэн зүйлсээр бүтсэн байж таарна тэр бүгдийг бүтээж чадж байгаа учраас бидний үнэхээр үргэлж амьсгалынхаа тоо болгоноор бол энэ орон шүтэн болж өргөж явах тийм бидний шүтэн байгаа учраас тэрийг бид нар бурхан гэж ингэж залбирч байгаа. Тэгээд бурхан бол бидний зам, мөр, хэвтхийг минь наривчлан үзэж замнал бүрийг минь сайн мэддэг гэж байгаа. Тэгэхээр энэний цаана юу гэсэн үг юм гэхээр энэ дэлхий дээр нууц зүйл огтхонч байхгүй. За энэ яг ямар нөхцөлд огтхонч байхгүй юм бэ гэхээр энэ бол бурхны хувьд энэ бол огтхонч нууц зүйл байхгүй. Яагаад гэвэл тэр сая бидрийг байнга хизээч хаанч бидрийг ширтэн харж байж байдаг гэж ийм ишлэл бид нар сая уншсан шүү дээ. Бурхан бол биднийг байнга үргэлж бүр хажууд минь байгаа яг үннийг хэлэх. За энийг нөгөө хүмүүс сүнс ингэж ярьдаг. Энэ бурхан чи өөрөө бидэнд энерги хэлбэрээр бидний хажууд долгион хэлбэрээр цацаргалт хэлбэрээр тэрсэн орны хэлбэрээр бидний хажууд байнга байгаа. Бидний эргэн тойрон дөөрөн сүнснүүд байгаа. Тэр сүнснүүдээс чухам аль нь зөв энергитэй бөөгнөрл явж байна, аль нь буруу энергитэй бөөгнөрл байж байна гэдгээс л бидний амар тайван амьдрна. Тэгээ ингээд ирэхлээр энэ энерги хадгалах хуулиар. За түрүүнийхтэр би резонанс гэж ярьсан. Резонанс гэдэг чинь биднээс гаргаж байгаа долгионы давтамжууд тохирох үед л бид амар тайван байж. Тэгэхээр би сайн давтамж гаргах юм бол миний эргэн тойрон байгаа сайн муу олон төрлийн давтамжтай сүнснүүдээс надад сайн төрлийн давтамж нь намайг дэмжиж ажиллах нь. Муу төрлийн давтамжууд миний давтамжинд хүрэхгүй учраас одоо надаас хол байж байна. Тэгэхээр энийг одоо орчин үеийн залбирлын бяцлаглалын юмд аура гэж хэлээд байгаа. Дотоод эрчим хүчээ маш сайн байлгах юм бол биднээс хүчтэй давтамж гарна. За энийг хамгийн ихний хичээл дээр Солонгийн 7 өнгийн тухай ярьсан байгаа. Солонгийн 7 öнгөөс бол удаан бол хамгийн бага давтамжтай, энерги багтай, нийл ягаа өнгөл хамгийн өндөр давтамжтай байгаа. За ингээд бурхны
аврал дотор өндөр давтамжтай сүнслэг хүн байгаарай гэж залбирая.